чиний хийсэн үйлс газар сэртэ дингэр хүртэл зүрэ тулах мөч тунгах нар нашинги хүртэл удам морон зашиг хийсэн хиймийн хувцаг тулан өргөлдөө их тэтгэн бүгд сэтгэл сухцаг тулан өөрийн тарихныхаа хинжээ бодох сэтгэл цэрэ төрөлхөө заяасан дошинг авир гэдэгтэйгээ үг болон үсээ захирч түүний коригтойгоо зэрэг цүлэн бүгдийг хий зөвхөн зоригтой бай энэ далгыг мэдээж финий өөрийн онгот хийсэн харин билэг тэмдэг болгоц цаасан онгот хийсгэн энэ миний харин түүхийн жижиг өнгөц хийсгэн ямар ч утга миний зүрх сэтгэлийг дөнгөж хийсгэн хацагааны дунд хамын минь өнгөц хийсгэн үнийг хийхээр би яратан биш өнгөж хийсгэн үнэн зүйлийг хэлэхдээ би дүн дүн үүрэмгий өөртөө итгэлтэйгээр шаан хамаа үнийг хий.